Хөтөлбөрийг сонгогдож байгаа зөвшөөрлө баярлалаа. Арчлал шударга ёс. Хүний эрх эрх чөлөөний үзэл санаанд ор нэгдсэн арчлсан эмэгтэйчүүдийн холбооны 800 гаруй эмэгтэйчүүдийн 5 дахь дээд чуулган энэ сарын 6-ны өдөр зохион байгуулалт харуулжээ. Чуулганаар бүх гишүүдийн саналаар тэргүүнээр улирн сонгогдсон одон туяаг батламжилж, холбооны удирдлагын багийг томилж, холбооны дүрмийг шинжлэн бодох юм. Мөн аймаг сум дүүргээс улсын хурал нэр дэвшиж байгаа эмэгтэй нэр дэвшигчийг квотаа олгох асуудлыг үндэсний бодлогын хороолон эх хурлаар хилэлцүүлэхээр санал оруулсан. Энэ асуудлаа гишүүддээ танилцуулж хилэлцгээр болжээ. Одоогоор улсын их хурлд зөвхөн эмэгтэйчүүдийн квот байдаг. За аймаг нийслэл дүүрэг суманд эмэгтэйчүүд нэр дэвшихэд одоо ийм квотгүй сонгуулийн хуулинд байхгүй учраас маш олон эмэгтэйчүүд бол хасагддаг байгаа. Тийм учраас бид энэ аймаг дүүрэг нийслэл суманд нэр дэвшигчдийн квотоо болгох асуудлыг намынхаа үндэсний бодлогын хороолон их хурлаар хилцүүлэхээр үзэл баримтлал үндсэн дүрмийн зөвлөлд санал оруулсан байгаа. Энийг манай одоо намын гишүүд дэмжин байх гэдэг итгэлтэй байна. Ардчлалын эмэгтэйчүүдтэй холбооны цаашдын үйл ажиллагааны чигийг чиглэлийг тодорхойлох энэ гишүүдийнхээ санал бодлыг солилцох энэ ажил хэрэгтэн. Яа тэгэхээр ардчлалын нам бол одоо өөрийнхөө үзэл баримтлалыг шинжилж баталж байна. Хүний эрхийг дээдлэн, хувийн өмчийг дээдлэн, чөлөө зах зээлийн харилцаанд тууштай цаашаа явна. Хуулийн засаглалыг хэрэгжүүлэхин төлөө тууштай байна гэх мэт манай үндсэн үзэл баримт үндс зүйл маань энэ тодорхойлогдгийг. Эмэгтэйчүүд гэр бүл хүүхдийн сайн сайхны төлөө үүсд иргэд төрийн бус байгууллагууд хамтран санаачлал гаргасан байна. Энэ санаачлалын хүрээнд гэр бүлийн боловсрал хөгжлийг дэмжих хүүхэд эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах, хүчирхийллээс сэргийлэх болон эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр хамтран ажиллах санамж бичгийг 10 гаруй төрийн бус байгууллагатай байгуулан хамтын ажиллагаагаа эхлүүлээд байна. Одоо улс орон дээр явах явцад бол одоо хүүхэд эмэгтэйчүүд гэр бүлийн асуудал бол нэлээ орхигдсон байна. Эмэгтэйчүүдийн ажилгүй л их байна. Гэх зэргийн одоо зүйлүүдийг бол одоо манай сэтгэлийн хүч айны хүрээнд бол гишүүд маань ярьж исэн. Энэ одоо бүх одоо асуудлуудтай одоо хэрхэн яаж одоо оновчтой байдлаар нийгэмд одоо дуу хоолойгоо сонсгож, хууль эрх зүйн орчныг нь сайжруулах чиглэлээр ямар боломж болцоотой байдлаар ажиллах уу гэдэг тал дээр бид нар бас зөвлөлдөж байгаа. Энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг олон нийтийн байгууллагууд санамж бичгийг зурж цаашдын одоо хамтын ажиллагаагаа өргөжүүлэх чиглэлээр бол одоо үйл ажиллагаагаа эхлүүлээд явж байгаа. Ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны 90 гаруй мянган гишүүнтэй Монголын хамгийн том эмэгтэйчүүдийн байгууллагын нэг юм а. Тус холбоо эмэгтэйчүүд хүүхдийн эрх ашигыг хамгаалах улс төрд эмэгтэйчүүдийн оролцоог дэмжих чиглэлээр идэвхтэй ажилласаар байгаа билээ.